Оны шилдэг дүүнүүд, шилдгийн шилдэг хөгжмийн зохиолч шагнал гардуулах ёслол Морин хуур 2017 гала тоглолт. Оны шилдэг дүүнүүд, шилдгийн шилдэг хөгжмийн зохиолч шалгаруулах ёслолын ажиллагаа. Ерөнхий бэнтгэгч APU компани соёлоор гоёно. Ерөнхий зохион байгуулагч Монголын хөгжмийн зохиолчдын холбоо, Монголын үндэсний олон нийтийн телевиз, соёлын төв өргөө, хэвлэлийн ивент тэтгэгч Хөх Монгол принтинг, Морин хуур 2017 наадмын ивент тэтгэгч дуу дүрсний мэргэжлийн урлагийн гайхамшигыг бүтээгчид. Нийслэлийн соёлын төв өргөөнд 2018 оны 2 дугаар сарын 12-ны өдөр 16 цагаас утас 70 тэг тэг 39 64 32 91 73 тасалбарыг соёлын төв өргөөний кассаар худалдаалж байна.